За сайн бацхан уу шинэ оны анхны бичлэгээрээ та бүхэндээ мэдчилж байна. За 12 сарын 31-ний өдөр маань шинэ сар гарсан. Шинэ сар гэдэг маань аливаа зүйлийг шинчилж өгдөг, шинэ энерги ирэх, шинэ эхлэл ирэх боломжийг бүрдүүлж өгдөг тийм энерги байдаг. 31-нд гарсан шинэ сар маань материйн ордон дээр гарсан. Тийм учраас энэхүү шинэ сарын маань 1-р сарын маань эхний 2-7 хоног материйн орчиг доктортой тууштай ажилсаг хичээнгүй сэтгэл хөдлөөн барьж чаддаг тийм энергиудыг авчирна. За би өмнөх бичлэгүүдээр ч гэсэн тайлбарлаж байсан. Шинэ сар гэдэг маань болохоор 2-7 хоногийн хугацаанд үргэлжилдэг энерги нь. За бүтэн сар маань ч гэсэн ерөнхийдөө 2-7 хоног энерги нь үргэлжилдэг. Тэгэхээр шинэ сар болон бүтэн сар маань 2-7 хоног нийлээд одоо 1 сарыг бүхэлдүүлж зохицлоож өгдөг байна. За бүтэн сар гэдэг маань болохоор эсрэгээрээ аливаа нэгэн зүйлийг дуусгаж өгөх, төгсгөж өгөх. Төгсгөж өгнө гэдэг нь болохоор муу гэсэн үг биш л дээ. Аливаа нэг ажлыг дуусгаж өгөх, гүйцээж өгөх. За англиар finish гэдэг тийм ээ. Ерөөсөө эхлүүлсэн ажлаа дуусгах тэр нэрийг хэлээд байгаа. За миний хувьд болохоор 6 бичлэгүүд дээрээ вестерн зурхаа болон ведийн зурхааг хольж 6 бичлэгээ хийдэг. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ итгэхийн зурхаа болон барууны зурхааг би дундаас нь хольж уншлагаа хийдэг. За яагаад тэгж байгаа юм бэ гэхээр аль альнаас нь авах зүйл, хаях зүйл байдаг учраас ерөнхийдөө төвийг сагсан байдалтай гариг иргэсүүдэд хөдөлгөөнийг харддаг юм аа. За бусад гаригийн байршлууд гэх юм бол сугар гариг маань загасны орд руу орсон байна. Энэ нь болохоор 1 сарын 28 хүртэл үргэлжилнэ. За ангараг гариг ухарж яваа 1 сарын 21-ээс мэлхийн орд руу ухралт нь явж орно. Яг одоогийн байдлаар бол арслан дээр яваа. За тэгээ орд руу н орж тайллаа. За 6 маань нэгний omорт хоньны ордоор эхэлдэг байгаа. Хоньны ордны нар сар мандалттай хүмүүс маань анхаараарай. Ерөнхийдөө хоньны ордны хүмүүс маань наснаасаа маш залуу харагддаг. Тийм бэйби, залуу эрчим хүчийг өөрөөсөө ялгаруулж байдаг шүү дээ. Тийм учраас би хоньны ордынхонтой маш хайртай байд юм аа. За тэгээд 12 сарын 31-нд гарсан шинэ сараар хоньны ордны зорилго, зорилт, ажил төрөл, нэр хүнд, ажлын амбиц гэх мэт хэсгүүд дээр шинэ сар гарсан. Тийм учраас энэхүү 1 сарын эхний 2-7 хоног нь таны хувьд зорилгынхаа төлөө тэмүүлэх, зүтгэх, маш амбицлог байх, аливаа зүйлд тууштай байх гэх мэтчлийн энергийг авчирна. За энэхүү 1 сарын 1-ээс 28-ны хүртэл загасны ордон дээр сугар гариг явж байгаа. Энэ нь таны хувьд зүүн бэлэг, зүүд нойр, далд ертөнц, амралт гэх мэт хэсгүүдэд явж байгаа учраас та өөртөө амралт өгөх. Ядаргаанд орсон нөхцөл байдалтай байсан бол эмнэлэг твтэж, эмчлүүлэх боломжтой. За эсвэл зүүд нойроо сайн авах, өөртөө амралт өгөх, зүүд тод зөнтэй болох гэх мэтчлэн амралтын энергиуд бас давхар ирэх нь. За дараачих нь байрлалыг харуул 1 сарын 14-ний өдөр мэлхийн ордон дээр бүтэн сар гарна. За энэхүү мэлхийн ордны бүтэн сар нь таны хувьд ямар энергийг авчрах вэ гэхээр гэр орон, гэр бүл, байшин барилга. За өөрийн сэтгэл санаан дээр ямар нэгэн ажлыг эхлүүлсэн байсан бол тухайн ажлыг дуусгаж өгөх, гүйцэж өгөх боломж бүрдэх нь байна. За тэгээ 1 сарын 20 хүртэл ангараг гариг арслангийн ордон дээр ухралт хийж явж байгаа энерги нь таны хувьд үр хүүхэд, хайр дурлал, романс хэсэг дээр тэмцэл, зөрчил, муудалцах энергийг авчрах боломжтой гэж харж байна. За тэгээ 1 сарын 21-ээс эхлээд таны гэр бүлийн орчинд ангарагын зөрчлийн энерги нөлөөлнө. За дараач орд маань өвхрийн орд. Өвхрийн ордны нар сар мандалттай хүмүүс маань анхаараарай. 12 сарын 31-нд материйн ордон дээр гарсан шинэ сар нь таны хувьд хэрхэн нөлөөлөх вэ гэхээр энэхүү 1-р сарын эхний 2-7 хоног маань маш өөдрөг, эрч хүчтэй. За бурхан тэнгэр хорвоогийн хамгаалтанд багтсан боломжийн сайн сайхан энергийг танд авчирч байгаа юм байна. За энэхүү 1-р сарын 1-ээс 1 сарын 28-ны өдөр хүртэл сугар гариг загасны ордон дээр хөдөлгөөн хийнэ. Тухайн хөдөлгөөн нь таны хувьд найз нөхөд хамт олонны энергиээр харьцангуй эерэг сайхан нөлөөллийг авчрах боломжтой. За магадгүй танил тал болон найз нөхдийн тусалцааг амьдралдаа хүртэгч байдаг юм уу тийм ээ? За тэгээд 1 сарын 14-нд бүтэн сар гарна. Энэхүү бүтэн сар нь мэлхийн ордон дээр гарах учраас таны хувьд ямар нэгэн зүйлээ сурч цээжилж байсан бол тухайн зүйлээ өөрийн болгож авах, гүйцээх, төгсгөх, дүүргэх,
Бодол сэтгхүй болон харилцаа холбооны энерги дээр чинь гүйцэт бүтэн энерги ирэх боломжтой гэж харж байна. За тэгээ бусад гаригийн энергиудыг харах юм бол энэхүү 1 сарын 1-ээс 21-ний өдөр хүртэл ангараг гариг арслангийн ордондоор ухралт хөдөлгөөн хийж байгаа энерги нь таны хувьд гэр бүлийн энерги дээр чинь зөрчилдөөн маргааныг авчирч байгаа бол 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд таны машин тариг, ойрын аялал, ахын дүү харилцаа холбоон дээр чинь зөрчилдөөн маргааны энергийг авчрах боломжтой гэж харж байна. За мөн дээрээс нь таны ордон дээр буюу үхрийн ордон дээр тэнгэрийн ангарыг ухралт хөдөлгөөн хийж яваа. Тийм учраас та альва нэгэн зүйлд төвөгшөөх, залхах, уйдах таны амьдрал таны хувьд бага зэрэг тогтворгүй, төвөгтэй санагдах боломжтой магадaltaй гэж харж байна. За тэгээд дараа сарын 6 бичлэгээрээ дахин уулзцаая. Баяртай. За дараачийн орд маань сэргэлэн, өөдрөг, хичээнгүй эхрийн орд. Эхрийн ордны нар сар мандалттай хүмүүс маань анхаараарай. За тэгээ 12 сарын 31-ний өдөр материйн ордон дээр шинэ сар гарсан. Тухайн шинэ сар нь таны хувьд ямар энерги авчирч байна вэ гэхээр бэлгийн амьдрал, дундын өмч хөрөнгө, дотн байдал, бусдтай сүнсэн биеэрээ нэгдэх гэх мэт энергиуд дээр шинэ энерги, шинэ боломжууд авчирч байна. За энэ хүн 1 сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл суур гариг загасны ордон дээр явна. За тухайн энерги нь таны хувьд юуг авчрах вэ гэхээр ажлын амбиц, карьерийн тал дээр ээлтэй энерги. За зорилго хэрвээ тээж авсан бол тухайн зорилгодоо хүрэх, биелүүлэх боломжийг хорвоо ертөнцид танд өгөх юм байна. За 1 сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сарын энерги нь таны хувьд мөнгө төгрөг, ажил орлого, эд хөрөнгө, хоол хүнсний хэсэг дээр чинь дуусгаж төгсгөж өгөх, эхлүүлсэн ажлаа дуусгах, боловсруулах энергийг авчирч ийн гэж харж байна. За 1 сарын 1-ээс 1 сарын 21-ний өдөр хүртэл ангараг гариг арслангийн ордон дээр ухрах хөдөлгөөн хийнэ. За тухайн энерги нь танд юу авчрах вэ гэхээр хүнтэй муудалцах, ахын дүүцтэйгээ муудалцах, за машин тэрэгэн дээр бага зэрэг асуудал үүсгэж гэдэг юм уу. Зөрчилдөөний энергийг авчирна. За тэгэхээр 1 сарын 21-ээс хойш ангараг гаригийн ухралт хөдөлгөөн маань мэлхийн орд руу орох юм байна. Тэр нь таны хувьд мөнгө төгрөг, санхүүгийн хэсэг дээр чинь зөрчил маргааны энергийг авчрах боломжтой. За мөн дээрэс нь Лилит яг одоогийн байдлаар таны хувьд хайр дурлал, романс, үерхлийн хэсэг дээр чинь хаалт болт, сэтгэлийн шарах, трауманы энергийг авчирж ийн гэж харж байна. Тийм учраас энэ хүн 1 сард таны хайр дурлалын энерги бага зэрэг хаагдсан, боогдсон байдалтай. За хэн нэгэнтэй хайр дурлалын токсик харилцаанд орохоос зайлсхийх шаардлагатай гэж харж байна. За дараа сарын бичлэгээрээ дахин уулзъя. За дараагийн орд маань инхри зөөлөн мэлхийн орд. Мэлхийн ордны нар сар мандалтай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр материйн ордон дээр шинэ сар гарсан. Тухайн энерги нь таны хувьд нэгэн эсрэг нэг харилцаа, бизнесийн хамтрагч, партнерын хэсэг дээр чинь өөдрөг шинэ эхлэлийг авчрах боломжтой. Тэгэхээр энэ хүн 1 сарын эхний 2-7 хоног та хэн нэгэнтэй танилцах, хэн нэгэнтэй хамтран ажиллах боломжтой. Тийм энергийг хорвоо ертөнцид танд өгж байгаа юм байна. За мөн дээрэс нь суур гариг загасны орд руу орно. Энэ хүн 1 сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл тухайн энерги нь таны хувьд амьдрал илүү өөдрөг болох, за бас холын аялал хийх, таны ирээдүй улам өөдрөг гэрэлтэй санагдах гих мэтчлэн боломжийн өөдрөг энергийг танд авчирч байна гэж харж байна. За энэ хүн 1 сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Бүтэн сар нь мэлхийн ордон дээр буюу таны ордон дээр гарах учраас та ямарваа нэгэн зүйлийг хийж эхлүүлж байсан бол тухайн зүйлийг дуусгаж төгсгөж өгөх гүйцээх шаардлагатай тулна гэж харж байна. За 1 сарын 1-ээс 1 сарын 21 хүртэл ангараг гараг арслангийн ордон дээр ухрах хөдөлгөөн хийж явж байна. Тэр нь таны хувьд мөнгө санхүү, хоол хүнс, орлого, за хоолойны хэсэг дээр чинь ангараг гараг ухарж байгаа учраас орлого олох тал дээр ч ямарваа нэгэн зөрчилдөөн, тэмцэл, за өршөлтөгч байх боломжтой гэж харж байна. За 1 сарын 21-ээс хойш ангараг гаригийн ухралт нь мэлхийн орд руу орох учраас за таны орд руу орно гэсэн үг шүү дээ. Та тийм маш эрч хүчтэй, ааштай, өөрөөсөө ангараг гаригийн эрчим энерги ялгаруулж байх боломжтой. Тийм учраас өөрийнхөө ааш омгийг зөв зарцуулах, сэтгэл хөдлөлөө барих шаардлагатай тулна гэж харж байна. За тэгээд дараа сарын бичлэгээрээ дахин уулзцаая. Түр баяртай.
За дараачийн орд маань өөртөө ихтэй эрч хүчтэй Арслангийн орд. Арслангийн ордны нар сар мандалттай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр Матрын ордон дээр шин сар гарсан. Тухайн энерги нь таны хувьд юу авчрах вэ гэхээр ажил төрөл, эрүүл мэнд, фитнес болон дархлааны систем дээр чинь шинэ эрчим энерги, хүч чадлыг авчирж байгаа гэж харж байна. За мөн дээрэс нь 1 сарын 1-ээс 1 сарын 28-ны өдрийг хүртэл сугар гараг загасны ордон дээр явах болно. Тухайн энерги нь таны хувьд бэлгийн амьдрал, хэн нэгэнтэй дотн харилцаа үүсгэх тал дээр чинь ээлтэй энерги. За мөн эхнэр нөхрийн дундын өмч хөрөнгөдөр бас ээлтэй энерги авчрах боломжтой. За энэхүү 1-р сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сар нь мэлхий ордон дээр гарах юм байна. Тэр энерги нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр альва нэгэн зүйлийг дуусгая гэж бодож байсан зүйлээ дуусгаж өгөх, амрах, өөртөө амралт өгөх. За бага зэрэг итгэхгүй байдалд орох, унтаж амрах шаардлагатай тулах боломжтой гэж харж байна. За 1 сарын 1-ээс 1 сарын 21-ний өдрийг хүртэл ангараг гараг маань Арслангийн ордон дээр буюу таны ордон дээр яг одоо ухрах хөдөлгөөн хийж яваа. За тийм учраас ангараг гарагаас болоод таны хувьд маш уур омогтой болох, за бусдад уураа гаргах, хит их эрч хүчтэй байх, гих мэтчлийн энерги зөрчилдөөнийг авчирч байсан бол 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд таны хувьд ангараг гараг, амралт, итгэхгүй байдал, зүүд нойрын хэсэг рүү орох учраас 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд та маш эрч хүчээ алдах, итгэхгүй үхэнц байдалтай болох магадaltaй гэж харж байна. За уг нь бол Арслангийн орд маань маш зоригтой, өөртөө ихтэй эрч хүчтэй байдаг орд шүү дээ. Тэгэхээр та эрч хүчээ маш сайн зөв зохистой зохицуулах шаардлагатай байна гэж харж байна. За тэгээд дараагийн сарын бичлэгээр дахин уулзцаая. За дараагийн орд маань ажилсаг хичээнгүй охины орд. Охины ордны нар сар мандалттай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр шин сар гарсан. Тухайн шин сар нь таны хувьд амьдралаас кайф авах, таашаал авах, за өөрийн хоббигоо хэрэгжүүлэх, хайр дурлалын энерги дээр шинэ боломжууд орж ирэх. За хэрэв үр хүүхэдтэй хүн байх юм бол үр хүүхэдтэй энэхүү сарын 1 сарын эхний 2-7 хоногийг зарцуулах шаардлагатай тулах. За тийм учраас энэхүү 1-р сарын эхний 2-7 хоног маш өөдрөг, хөгжилтэй, боломжтой сайхан энергиудыг танд авчрах боломжтой гэж харж байна. За 1 сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл сугар гараг загасны ордон дээр явнаа. Тухайн энерги нь таны хувьд. За тухайн энерги нь таны хувьд нэг эсрэг нэг харилцаан дээр чинь маш сайхан энерги авчрах учраас магадгүй партнерын аз, бизнесийн аз, хүнтэй хамтрах аз гэх мэтчлэн боломжийн сайхан энергиудыг авчрах боломжтой. За энэхүү сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сар мэлхий ордон дээр гарснараа таны хувьд найз нөхөд хамт олон итгэл найдвар төсөл хэлэлцээрийн хэсгүүд дээр чинь төгсгөл гүйцээж өгөх бүтээн энерги ирэх боломжтой гэж харж байна. За 1 сарын 1-ээс 1 сарын 21-ний өдөр хүртэл ангараг гараг таны хувьд ухралт хөдөлгөөнөө аль хэсэг дээр хийж байна гэхээр зүүд нойр, амралт, итгэхгүй байдлын хэсэг дээр чинь ухралт хөдөлгөөнөө хийж яваа. Тийм учраас энэхүү сар харьцангуй за мөн өмнөх 12 сартай адил баг зэрэг эрч хүчээ алдсан. Итгэх муутай, өөрийгөө амраах шаардлагатай тийм энергийг авчирч байна. За 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд ангараг гараг таны найз нөхөд хамт олонний хэсэг рүү ухралт хийж орсноороо найз нөхөдтэйгээ муудах, за хамт олонний дунд зөрчилдөөн ирэх магадaltaй гэж харж байна. За дараагийн орд маань амьдралын балансыг тэнцвэржүүлэгч Жинлүрийн орд. Жинлүрийн ордны нар сар мандалттай хүмүүс маань анхаараарай. За 12 сарын 31-ний өдөр шин сар гарсан. Тухайн шин сар нь 2-7 хоног үргэлжилснээр таны 1-р сарын эхний 2-7 хоног та өөрийн гэр бүл болон дотоод сэтгэл рүүгээ өнгөрсөн тэмүүлсэн баг зэрэг ичимхий тийм өдрүүдийг 1 сарын эхний 2-7 хоногт өнгөрүүлэх боломжтой. За 1 сарын 1-ний өдрөөс 28-ны өдөр хүртэл суур гараг загасны ордон дээр хөдөлгөөн хийснээр таны хувьд эрүүл мэнд, өдөр тутмын ажил амьдрал, мөн дархлааны хэсгүүд дээр чинь ээлтэй, сайхан энерги авчрах боломжтой. За магадгүй ажилд орох юм бол ажлын газрынхантайгаа таарамжтай, зохицол сайтай байх боломжтой гэж харж байна. За 1 сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сар нь танд ямар энерги авчрах вэ гэхээр зорилго, зорилт,
нэр хүнд хүсэл эрмэлзлийн хэсэг дээр бүтэн сар гарч өгснөөр таны хувьд удаан хугацаанд зорж тэмүүлж байсан зүйлдээ хүрэх, зорилгоо биелүүлэх, гүйцэтгүүлэх боломжтой гэж харж байна. За 1 сарын 1-ээс 21-ний өдөр хүртэл ангараг гараг арслангийн ордон дээр ухрах хөдөлгөөн хийснээр таны хувьд групп, фракц, найз нөхдийн дунд бага зэрэг зөрчилдөөн, сөргөлдөөний энерги ирэх боломжтой. За тэгээ 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд ангараг гараг мэлхий орд руу ухрах хөдөлгөөн хийж орсноор таны хувьд ажлын дарга захиралтайгаа муудах. За өөрийн зорилгыг биелүүлэх тал дээр бага зэрэг зөрчилдөөн, тэмцлийн энерги ирэх магадaltaй бололцоотой гэж харж байна. За тэгээд дараа сарын 6 бичлэгээрээ дахиулцгаая. Түр баяртай. За дараачийн орд маань нууцлаг, үнэнч, хилэнцэн орд. Хилэнцэн ордны нар сар мандалтай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр шинэ сар гарсан материйн ордон дээр. За тухайн энерги нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр юмыг сурах, цээжлэх, тогтоох. За мөн дээрэс нь аливаа нэг зүйлийг сурж эхлэмээр санагдах, сонирхол татах гэх мэтчлийн энерги танд авчирна. За магадгүй шинэ машин худалдаж авъя гэж бодож байсан бол машин авах ч байдаг юм уу, тийм ээ? Энэхүү 1-р сарын эхний 2-7 хоног таны хувьд маш сониуч, сонирхолтой тийм өдрүүдийг туулах боломжтой. За дараачийн байрал хөдөлгөөнүүдийг харуул 1 сарын 1-ээс 1 сарын 28-ны өдөр хүртэл загасны ордон дээр цугар гараг орноо. За тухайн энерги нь таны хувьд хайр дурлал, үерхэл болцоо, өр хүүхдийн энерги дээр маш сайхан энерги авчрах боломжтой. За амьдралаас кайф таашаал авах, болцоонд явах ч байдаг юм уу? Өөрийн хий гэж бодсон зүйлийг хийж чадах маш өөдрөг, гоё эрч хүчтэй энергийг танд хорвоортон сөгж байна. За 1 сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сар нь таны хувьд аялал жуулчлал, холын аялал, философи, шашин шүтлэг, за их сургуулийн хэсэг дээр чинь бүтэн сар гарах учраас их сургууль сурдаг оюутнууд маань байх юм бол магадгүй бие даалтаа өгж дуусгах, барагдуулах, за сургуулаа төгсгөж байд юм уу? Тийм зүйлсийг гүйцэлдүүлэх шаардлагатай тулна. За 1 сарын 1-ээс 21-ний өдөр хүртэл ангараг гараг арслангийн ордон дээр ухрах хөдөлгөөн хийж явна. Тухайн энерги нь магадгүй та ажил хийдэг бол дарга захиралтайгаа муудалцах. За өөрийн зорилгыг биелүүлэх гэхээр хаалт болт, зөрчил, тэмцлийн энерги ирэх магадaltaй боломжтой. За 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд ангараг гараг мэлхий орд руу шилжиж хөдөлгөөн хийж ухарснаар их сургуулийн хэсэг дээр зөрчилтөө ирнэ гэж харж байна. За дараачийн орд маань эрч хүчтэй өөдрөг номын орд. Номын ордны нар сар мандалтай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр материйн ордон дээр шинэ сар гарсан. Тухайн энерги нь таны хувьд илүү материаллаг, мөнгөний төлөө, за өөрийн орлого болон идэж уух юмны төлөө тийм энерги авчирч байна. За ялангуяа 1 сарын эхний 2-7 хоногийн хугацаанд та илүү материалист байх боломжтой. За өөрийн мөнгө орлого их усрын төлөө хичээх, зүтгэх, санаа тавих боломжтой гэж харж байна. За энэхүү 1-р сарын 1-ээс 28-ны өдрийг хүртэл сугар гараг загасны орд руу орснороо таны хувьд гэр бүлийн энерги дээр ч маш сайхан, ээлтэй, гоё эрчим энерги авчирч байна. Тэгэхээр таны гэр орон, гэр бүлийн хэсэг дээр чинь тайван байдал, тухтай байдал, гэрийнхэнтэйгээ таатай харилцаа байх гэх мэтчлэн сайхан энерги ирэх юм байна. За энэхүү сарын 14-ний өдөр буюу 1 сарын 14-нд бүтэн сар гарна. Бүтэн сар нь таны хувьд мэлхий ордон дээр бэлгийн харилцаа, дундын өмч хөрөнгө, хүнтэй дотн байдал гих мэтчлэн зүйлс дээр чинь аливаа нэг зүйл дуусаж төгсөх, гүйцэж өгөх боломжтой гэж харж байна. За энэхүү 1-р сарын 1-ээс 21-ний өдөр хүртэл ангараг гараг таны өөдрөг амьдрал, аялал жуулчлал, холын аялал гэх мэт хэсэг дээр чинь урах хөдөлгөөн хийж байна. За магадгүй их сургуульд сурдаг номын ордныхан маань байх юм бол их сургууль дээр нь зөрчил тэмцлийн энерги ирэх боломжтой, магадaltaй гэж харж байна. За тэгээ 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд ангараг гараг таны бэлгийн амьдрал, нууцлаг хэсэг, бусдад дотн байдлын хэсэг дээр чинь ухрах хөдөлгөөн хийснээрээ бэлгийн амьдрал дээр чинь зөрчилдөөн, маргаан ирэх магадaltaй. За тэгээ дараа сарын бичлэгээрээ дахиулцгаая. Түр баяртай.
За дараагийн орд маань тууштай 50 материйн орд. Материйн ордны нар сар мандалтай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр материйн ордон дээр шин сар гарсан. Таны ордон дээр шин сар гарсан гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр аливаа нэг зүйлийг шинээр эхлүүлэх боломжтой. За магадгүй амьдралд шинэ эхлэл эхлэгч байдаг юм уу, тийм ээ. За тэгэхээр 1 сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл сугар гараг загасны ордон дээр энерги өгч шилжиж төлөвлөгөөнөө хийх юм байна. Тэр нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр та аливаа нэгэн зүйлийг сурах чадвартай, юмыг цээжлэх, өөрийн болгох чадвартай байна. За мөн дээрэс нь машин тэрэгтэй байх юм бол машин тэрэгний энерги маш сайхан. Өөртөө ээлтэй болох бөгөөд төрсөн ахын дүүстэйгээ маш сайхан харилцаатай байх боломжтой. Өөрийн ахын дүүстэйгээ эвтэй нартай байх. Тим энерги гэж харагдаж байна. За 1 сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сар нь таны хувьд нэгэн эсрэгний харилцаан дээр гарах учраас нэгэн эсрэгний харилцаа дуусч төгсөж өгөх. За магадгүй хэн нэгнээс авлагатай байсан бол тухайн авлагаа авах ч байдаг юм уу. Аливаа нэг хүнтэй дуусгаж чадаагүй харилцаагаа дуусгаж чадна. За 1 сарын 1-ээс 21-ний өдөр хүртэл ангараг гарыг арслангийн ордон дээр хурах хөдөлгөөн хийснээрээ тухайн энерги нь таны хувьд бэлгийн амьдрал, дундын өмч хөрөнгө, бусдтай дотн байдлын хэсэг дээр чинь зөрчил, тэмцэл, маргааны энерги үүсэх боломжтой гэж харж байна. За тэгээ 1 сарын 21-ээс хойш өдрүүдэд болохоор ангараг гараг нь таны хувьд нэгээс нэг харилцаа, бизнесийн партнерын хэсэг дээр хурах хөдөлгөөнөө хийж орснороо та хэн нэгэнтэй муудалцах, зөрчилдөх магадaltaй болцоотой гэж харж байна. За Тэнгэрийн ван гараг таны хайр дурлалын хэсэг дээр хурж байгаа учраас хайр дурлалын хэсэг дээр баг зэрэг тогтворгүй. Тууштай биш хүнийг та өөртөө татах болцоотой гэж харагдаж байна. За тэгээ дараа сарын бичлэгээрээ дахиулцгаая. Баяртай. За дараагийн орд маань өөртөө ихтэй, бусдаас онцгой хумхын орд. Хумхын ордны нар сар мандалтай хүмүүс маань анхаараарай. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр шин сар материйн ордон дээр гарсан. Тухайн энерги нь таны хувьд ямар энерги авчирч байна вэ гэхээр та энэхүү 1-р сарын эхний 2-7 өдрийн хугацаанд бага зэрэг ядарсан, итгэхгүй, үхэнц байдалтай. За тэгээ зүүд нойрны энерги маш итгэвтэй. Өөртөө амралт өгөх шаардлагатай тийм энерги танд ирж байна. За мөн 1-р сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл сугар гараг загасны орд руу хөдөлгөөн хийж орсноор таны хувьд эд хөрөнгө материалын хэсэг дээр чинь боломжийн сайхан энерги ирэх боломжтой. За орлого нэмэгдэгч байдаг юм уу? За өөрийн авахыг хүсэж байсан эд хөрөнгө материалын зүйлсийг өөрийн болгож авах боломжтой гэж харагдаж байна. За энэхүү сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. За 1 сарын 14-нд гарах бүтэн сар нь мэлхийн ордон дээр гарснаар таны хувьд ажил төрөл, өдөр тутмын амьдрал, эрүүл мэндийн хэсэг дээр чинь аливаа нэг зүйл дуусаж төгсөж гүйцэж өгөх боломжтой гэж харагдаж байна. За ангараг гараг маань ухрах хөдөлгөөний арслангийн ордон дээр хийж яваа. За 1 сарын 1-ээс 1 сарын 21-ний өдөр хүртэл арслангийн ордон дээр хийх ухрах хөдөлгөөн таны хувьд нэгэн эсрэг харилцаа, бизнесийн партнер. За бусад хүмүүс танд ямар хандах вэ гэдэг энергиуд дээр чинь зөрчилдөө, маргаан, тэмцлийн энерги ирэх боломжтой, магадaltaй гэж харагдаж байна. За тэгээ 1 сарын 21-ний өдрөөс хойш ангараг гараг маань ухарсаар мэлхийн орд руу явж орох юм байна. За мэлхийн ордон дээр ангараг гарах ухарснараа таны хувьд эрүүл мэнд болон ажил төрөл дээр ч ямарваа нэг зөрчилтэй асуудал үүсэх магадaltaй болцоотой гэж харагдаж байна. За тэгээд та ямарваа нэгэн зүйлийг, шинэ зүйлийг эхлүүлэе гэж бодож байгаа бол 1 сарын 29-ний өдрөөс хойш эхлүүлвэл тохиромжтой. Яг тэгэхээр 1 сарын 29-ний өдөр таны ордон дээр буюу хумхын ордон дээр шинэ сар гарнаа. За тэгээд дараа сарын бичлэгээр дахиулцгаая. За 6 хамгийн сүүлийн орд буюу загасны орд, эмзэг зөөлөн загасны ордны нар сар мандалтай хүмүүс маань анхаараарай. За загасны ордны хүмүүс маань маш зөөлхөн, өглөгч хүмүүс байдаг шүү дээ. За өнгөрсөн 12 сарын 31-ний өдөр шин сар материйн ордон дээр гарсан. За тухайн материйн ордон дээр гарсан шин сар нь таны хувьд шин найз нөхдөдтэй болох, шин хамт олонтой болох, за групп, фракц нэгдэх гэх мэтчлийн энерги авчрах магадaltaй. За энэхүү 1 сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл сугар гараг загасны ордон дээр яваа. За таны ордон дээр яваа гэсэн үг. За тийм учраас таны гадаа төрөх болон гоо үзэсгэлэнгийн хэсэг дээр сугар гараг нөлөөлж байгаа. Маш сайхан энерги авчрах магадaltaй болцоотой. За та өөрөөсөө маш сайхан сугар гарагийн үзэсгэлэнтэй авра энергийг бусдад ялгаруулах боломжтой гэж харагдаж байна. За 1 сарын 14-ний өдөр бүтэн сар гарна. Тухайн бүтэн сар мэлхийн ордон дээр гарах юм байна. За тухайн энерги нь танд хэрхэн нөлөөлөх вэ гэхээр та хайр дурлал, хобби,
Өөр хүүхдийн хэсэг дээр ч ямарваа нэгэн зүйл дуусаж төгсөж гүйцэж өгөх боломжтой, бүтэн болох боломжтой гэж харагдчихна. За яг одоогийн байдлаар ангараг гариг маань ухрах хөдөлгөөн хийж яваа. Тухайн ухрах хөдөлгөөн нь Арслангийн ордон дээр явж байгаа. За тэгээд таны хувьд болохоор тэр нь эрүүл мэнд, ажил төрөл, өдөр тутмын амьдрал, ажил, дархлын систем дээр чинь гариг ухарснараа ямарваа нэгэн асуудал, зөрчилтэй маргаан үүсэх магадлалтай. За эрүүл мэндийн асуудалч байдаг юм уу? За ажлын газар дээр хэн нэгэнтэй тэрсэлдэх, тэмцэх шаардлагатай тулдагч байдаг юм уу? За 1 сарын 21-ээс хойш ангараг гариг маань ухарсаар мэлхий орд руу орно. За тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр таны хувьд үерхэл болзоо найз залуу, найз бүсгүйн хэсэг дээр чинь тэмцэл, зөрчилтэй маргааны нэрэг орж ирэх магадлалтай болцоотой гэж харагдчихна. За тэгээд энэ хүрээд 6 бичлэг маань дуусч байна. Дараа сарын 6 бичлэгээрээ дахин уулзцгаая. Түр баяртай.